4-р сарын 7-ны өдрийн албан тоот бичгээр эргүүлсэн саналын дагуу Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөө үйлдүүлэн авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-ийн 1-р хэсэг заасныг баримтлан боловсруулж төрийн байгуулалтын байнгаараа 2023 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Улсын хурлын тогтоолын төсөлд хууль тогтоомжийн төсөлд дүн шинжилгээ, хууль зүйн судалгаа хийх чадвархийг сайжруулах, парламентын судалгааны албыг өргөтгөн зохион байгуулах зорилгоор Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд холбогдуулан авах арга хэмжээний тухай Монгол улсын их хурлын 2023 оны 6-р сарын 15-ны өдрийн 44-р тогтоолын 3-р заалтад заасан арга хэмжээний хүрээнд хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа хууль зүйн үндэсний хүрээлэнгийн барилгыг улсын хурлын таван газарт шилжүүлэн авах арга хэмжээг 2023 оны 8-р сарын 1-ний өдрийн дотор авч хэрэгжүүлэхийг Монгол улсын засгийн газарт мөн тогтоол батлсантай холбогдуулан хууль зүйн үндэсний хүрээлэнгийн албаагчдын цалин хөлстэй холбоотой 2023 оны 7-р сараас 12-р сарын зардлыг өмнөх төвшөндөө тооцож Монгол улсын их хурлын даргын 2023 оны батлагдсан төсвийн багцаас санхүүжүүлэх арга хэмжээ авахыг тус тус даалгасан болно. Байнгын хорооны хуралдаанаар дээрх тогтоолын төслийг хилцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт санал гараагүй бөгөөд хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэхин зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуульд оруулсан өөрчлөлтөд холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилцсэн улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.